Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон хамт өрг мэдүүлсэн хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 4 сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Монгол Улсын их хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд холбогд хуулийг нийцүүлэх зорилгоор чуулганы хуралдааны дэгийг боловсронгуй болгох хуулиар зохицуулаагүй асуудлыг олон улсын чиг хандлагад нийцүүлэх хэрэгцээ шаардлагыг үндэслэн уг хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанаар хэлцэхүүд улсын хурлын дарга Занданштар, улсын хурлын гишүүн Батзанданаар асуулт тавьж санал хэлсэн болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээс хүсье анхаарал тавьсанд баярлалаа.